Сайн байцгаана үзэгчдээ. Алтгой шоуны финалын дугаар эхэлж ирэх боллоо. Таш хүүд онцгой байна ямарчлээ. Аа яа. Цаг. 1 минут байгаа. 20 гаруй төрлийн орц байгаа шүү. 20 гаруй төрлийн орц байгаа. Өөр хамаг амтгч бүгдийг авах. Тэгэл за ямарчлээсэн цагтаа багтаагаал хоолоо хийчлээвэл одоо өнгөрсөн гэж нүдэнад. Мөрөдлийн галтгооныхо төлөө. Хоёр даг нь урагшаа. Тийм, миний давуу тал бол ер нь бол бичих. 12 минут үлдсэн байна шүү. Ээ, манайхаа миний хоёр бүсгүй минь, миний хоёр даг нь минь ээ, бодсод чи яах нь вэ? Би харин үсгэд нэ бүр хэтэрхэт хөдчүүдэг айгаа бас. Сэтгэл зомноод байна. За ясан байгаасай гэж маш их залбирсан. Ялагчийн гэрэл асаалттай үлдэн, ялагдагчийнх нь гэрэл нь унтрал. Нэвтрүүлгийн ялагч бол